Бид нарын хийж байгаа миний галтгой гэсэн энэ төсөлд энэ харагдаж байгаа байдлаас нь арай өөр байдлаар харагдцыг өөрчлөх боломжтой. За энэ тухай үзье. Календар болон бусад харагдцын төлөвт гэсэн ойлголтыг үзүүлнэ. View гэсэн тааб дээр товшъя. Эндээс календар гэсэн мөр дээр товшвол ажлын жагсаалтын өснөгт өөр харагдцтай болж ирж байна. Энд календарын өдөр бүрийн нүдэнд ажлын нэр байгаа ба дээр нь month буюу сар, week буюу 7 хоног, custom буюу зохилдуулсан гэсэн 3 тааб байна. Custom тааб дээр товшъя. Хэдэн 7 хоногор харахыг энд оруулах боломжтой юм байна. Эсвэл тодорхой огноо оруулж өгч болно. За жишээлбэл 8-7 хоног гэж оруулж өгч байна. Month буюу сараар харагдсан тааб дээр буцаад товшъя. Цэнхэр өнгөтэй дөрвөлжин дэх ажлын нэр дээр 2 удаа товшилт хийхэд task information гэсэн цонх маань гарч ирж байна. Энд бид нар ажлын зорилтонд өөрчлөлт оруулах боломжтой. Gantt диаграм бүхий харагдц руу эргэж орё гэвэл Gantt chart гэсэн icon дээр товшноо. За network диаграм гэсэн мөр дээр товшъя. Ингээд ажлын жагсаалтууд сүлжээ хэлбэртэй гарч ирсэн байна. Англиар flow буюу урсаж чиглэл байдалтай гэж хэлж болохоор байна. Ажлын хооронд холбоосуудыг сумаар заасан энд харагдаж байна. За Gantt диаграм бүхий харагдц руугаа эргээд оръё. Одоо task tab дээр товшоод эндээс Gantt chart icon-ы доош харсан жижиг сум дээр товшин сая үтсэн харагдцуудыг бас ажиллуулах боломжтой юм байна. За календар харагдцыг ажиллуулж байна. Network диаграм харагдцаар бас харж үзье. За энд resource гэсэн ойлголтыг мөн tracking Gantt гэсэн ойлголтуудыг бид дараагийн хичээлүүд дээр үзнэ. Бид өмнө үзсний дагуу энэ харагдаж байгаа төслийн маань зүүн хэсэгт table буюу хүснэгтийн хэсэг байж байна. За дунд хосоо шугамыг ийш тийш нь хөдөлгөн харагдах талбайг тэлэх боломжтой. За баруун тийш нь тэлж хүснэгтийн багнууд дахь нэрсийг бүрэн харъя. За энэ хүснэгтийн харагдцыг өөр байдлаар харъя гэвэл view зэснээс tables гэсэн мөр дээр товшноо. Энэ цаанаасаа тохируулагдсанаар хүснэгтийн харагдах төлөв нь entry буюу бичлэлт хэлбэртэй байна. Эндээс бид хүснэгтийн харагдах төлөвийг сонгох боломжтой. За эхлээд cost буюу өртөх гэсэн төлөв дээр тавьж харъя. Task name буюу ажлын нэр сэвээрээ бусад багнуудын нэр нь өөрчлөгдсөн харагдаж байна. За буцаад schedule буюу хуваар гэсэн төлөв дээр тавиад харуул ажлын нэр сэвээрээ үлдэж бус багнуудад хугацаатай холбоотой нэрсүүд бий болсон байна. За одоо work гэсэн төлөв дээр тавья. Одоохондоо ажлын явцууд 0% дээр байна. Эндээс харахад харагдсан төлөвүүдэд ажлын нэрс нь хэвээрээ үлдэж байгаа нь харагдаж байна. За өөр нэг хэрэгтэй үргэлж хэрэглэгдэх харагдсан төлөв байдаг. Энэ нь timeline буюу хугацааны шугам гэсэн төлөв байна. Timeline төлөвийн өмнөх төрөлжин идэвхжүүлвэл хэвтээ чиглэлд хугацааны хуваар бүхий нэмэлт хэсэг бий болсон байна. Одоогийн байдлаар хугацааны хуваар руу ямар нэгэн нэмэлт даалгавар хийгээгүй болох нь харагдаж байна. Timeline хуваартай эрхэн ажиллах тухай бид дараагийн хичээлүүд дээр бас үзэх болно. За ийм байдлаар календар болон бусад харагдцын төлөвүүдийн тухай ойлголтыг бид энэ үсгээр үзлээ.